Чи надад шинэ утас авч өгөхгүй бол би амиа хорлолоо шүү. А? Шинэ утас авч өгөхгүй бол би амиа хорлолоо. Юу балаараад байгаа. Одоо аминаас үнэтэй утас гэж юу байдгийг? Үгүй байна. 17 утас байна. Чи харин намайг бодвол 15 барьж байгаа шүү. Харин 14 дахь одоо хичнээн жил ч болж байгаа. Болж штэ. Болохгүй байна. Болж байгаа. Болж байгаа. За. Энэ нэг хүнтэй уулзах гээд. Тэ. За. За. За юу вэ? Юу вэ? Юу вэ? Оо чи энэ мэдлэгийг мэдэхгүй. Юу вэ найз? Аа ийм хүмүүстэй харин. На далал. Далал. Аа тий. За яри яри. За юу хийцгаан? 50 юу вэ? Ажилд ажиг. 50 50 харагдаж байгаа сте. Тийм ээ. Тий за. Хөш юу вэ нүү? 17-гийн цэнэглэгч байна. Type C 17-гийн. А манийх нь бол 14 iPhone орт. Юу? iPhone оролт. Оо за. Найзынх нь болно шүү дээ. Найз нь 15 таа шүү дээ. Тийм шүү дээ. Миний харин C. Ха яг 15 айгуу зэвэрцэн байгаа байлгүй. Минийхт одоо миний бокс голох байх уу болио болио яршиг. Хой. Юу байна вэ? 17-гийн нэг ч ханзарч байна. Чи өгшөө Моби дээр байгаа сте. Тэ. Тэг Мобигийнхоо л нэгж ирсэн нэг л хүнтэй утсаар ярьж шээ. Аа тийм штэ нэр. Мобиг нэгж 17 даа авч ивэл хүнтэй ярьчих юм байна тийм ээ нэр ёо. Яа тийм штэ за. Байна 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 байна. Тий 17 давхарт 17 цагаас гэсэн би яг цагтаа ирсэн шүү. Яг орж ирж байна, яг орж ирж байна, яг орж ирж байна. Оранж. Яг орж. Ой, за, яг юу вэ нөгөө? Юу вэ? Юу вэ? Ингэсгээл ойдоо чи ингэсгээл. Дажгүй. За хараа. Иймэрхүү хүмүүс ээ дал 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 дал. Аа, за. Юу хөө энэ 17-гийн цэнэглэгч байна уу? Сая надад чи ярьцсан шүү. Тий гэдүү. Ярьцсан. Аа, юу 17-гийн нэг ч юм авах. Аа. Тийм үү? Энэ нөгөө нэг 17 долооднуудын хооронд явдаг мааз байхгүй юу? Тэр чаач ойлгохгүй тэ. Харин намайг сая ярьсан чи шок. За. Өөр сон сайхан. Юу яах вэ? Бүгдээрээ ямар хоол идэх вэ? Хоолоо захиалах уу? Тэгэл та. Юу энэ 2 17 уншуулчихаар 2 Q QR тусдаа QR. Тусдаа Q. Зөөгчөө 17 той зөөгч дууд шүү заа. Үгүй ээ тий. Юу яа яамгүй тэр яг уу. Би сая нэг машинд 17 той дуугүй авч тавилаа. За Дээрээс нь нэмээд нэг 17 гээд нэг буу авлаа. За. За. Баско. Бид хэд нэр 17-нд 17 цагт 17 минутанд 17 секунд 17 дойлонд уулзсан шүү. 17 давхарт. Юу найзуудаараа юм уу? Ээ гү гү. Манай клубийнхэн. 17 сонирхогчдын клуб. Чи ирэхгүй л юм байна л да. Баско. Чи өгш одоо на хугацааны солилцоол тоо. Одоо ингээд нэг 17 ярьж л та. Хүний хажууд наа чи дугаараа чи аваа ярихаар нөгөө нь хялалзаад байх юм байна. Наа чи 17 гигатай юу? За. За. За харин би явлаа. Хаачиж байгаа. Орой гэртээ уулзъя за. Хаачиж байгаа үгүй. Ой найз чи нэ 17 минут суучихаач тэ. Харин тий. Өө за. Ингээ ингээд салж байгаа юм уу те? Чи надаас бүгд бүтэн утас бэлгэнд авчаад ингээд салгаж байгаа юм уу? Өө за. Би наадах чинь би лизинг нь дуусаагүй шүү дээ. Яг энэ салчгаар чи яг өөрөө төлөх юм уу? Аа? Утсаа авъя нэг бол утсаа авъя. Худлаа ингээ утсаа авъя гэхээр чи ингээл айртай шүү гээл ингээл худлаа л ингээл идэг ш чи. Утсаа чамд өгөөл сална. Салъя. Чи одоо Сайн байна уу? За би буцаага залгая. Сайн байна уу City Mall. Сайн байна уу? Тавтай морилно. Та юу сонирхож чинь та? Эгч нь харин утас авах гэж сонирхоо явж байна. Аа тийм. Бас тийм ээ. Тийм тэгээл айгүй өлөн залуучууд олон болцсон шүү дээ. Нэг залуугаар утас авахуулангуут нөгөөг нь салснаа утсаа ав юм авъя гээл те. Нэг тийм өлөн залуучууд аймар их болцсон билээ загварчаа. Айгүй өлөн тэгээл салъя яггууд утсаа авъя гэхээр нөгөө хэд нийлчт ингэнэ. Тийм тэнэг багтай байхад те. Үгүй эгч нь өөртөө биш нөхөртөө авах гэж байгаа. Нөхөртөө юу? Тий. Хөөх нөхөртөө утас авч өгдөг эмэгтэй хүн байт юм уу? Хөө та чи юу юм бэ? Янжин лам юм уу? Юу юм бэ? Юу жинжима юм уу? Үгүй. Та дээ чангүй юм уу? Ямар сайхан сэтгэлтэй юм бэ да. За, зүгээр утсаа сонирхох юм. Утсаа сонирхох. За. Юу та юу бэлэн төлөлтөөр нэг бол лизингээр. Ямар боломжууд байгаа юм бэ? Та хэрвээ хүсэх юм бол одоо манайхаас бэлэн төлөлтөөр авч болно. Нэг бол одоо юу та нөхөр юм уу, та өөрөө ямар утастай вэ? Би ч одоо өөрөө 15 барьд юм аа, нөхөр бол 14. Аа, тэгвэл та юу яач та хуучин утсаа өгөөд шинэ утас авч болох байхгүй юу? А нэг бол та шууд зээлээр авъя гэх юм бол одоо City Mall гэсэн юу пэйж рүү ороод зээлийн хүсэлтийн линк гэдэг рүү дарж ороод тэрнгээр тэгээд та хүсэлтээ яага бөглүүлчихэж болно. Тэрэн дээр одоо нөгөө хүмүүс чинь ингээл ирээл цаг алдаал ингээд сурталчлаал аа та боломжгүй байна гэл ингээд явдаг шүү дээ. Тэрэн дээр тийм байхгүй. Та ерөөсөө бөглөлөө, боломжтой бол боломжтой, та ирээл утсаа авлаа. Тийм. Тийм. За, тэгвэл юутай ч чинь хүсэлтээ явуулаад хараад тий. За, хэрвээ та манай City Mall-аас худалдан авалт хийх юм бол хүүгүй, урьдчилгаагүй, шимтгэлгүй, дээрээс нь та нийгмийн даатгал төлдөг байх шаардлагагүй. За, ерөөсөө та энэ нөгөө нэг линкээр ороод ер нь бүх мэдээлэлээ авчихна тий. Дээрээс нь та урт болон богино хугацааны зээлүүд манайхаас гарч байгаа. Тий. Юу та төрсөн төвтэй юу? Байгаа. Танай төв чинь тань шиг ийм сэтгэлтэй бас ингэ нөхөртөө утас авч өгөхөр тийм л бас сэтгэлтэй юм байх та тий, жинж юм аа. Манай дүү эрэгтэй хүн. Аа, тийм үү. За, тэгвэл чинь гяс. Тийм, та линкээр ороод хүсэлтээ яачих. За. Хайраа. Миний ар нүдэ анда. Яах чинь? За, зүгээр амиадхаа. За. Гараад л. Одоо нүдээ нээ дээ. Юу арай жинхэнээс юм уу? Йоо, iPhone 17. Cosmic Orange юу? Йоо, надад авсан юм уу? Таалагдж байна уу? Зохиж бат болцоо. Гой шаардлагатай. Судлаа. Судлаа. Бонора. За, одоо чинь утас чи зүгээр харин утсыг аваад очив. Мань яри, мань яри. Зүгээр яагаад ч хөшөө. Одоогоо очлоо. Мань яри, яри.